Монгол улс ардчилсан зах зээлийн нийгэмд шилжээд 20 жил боллоо. Гэвч эдийн засаг маань үргэлж хямарсаар байна. Суур шалтгаан нь улс төрийн хямрал юм. Улс төрийн асуудлуудаа шийдэхийн тулд монголчууд бид нийгмээрээ мэдээлэлтэйгээр мэтгэлцэх шаардлагатай байна. Энэ асуудлыг шийдэхийн тулд Монголын улс төрийн мэтгэлцээнд шинэ соёлыг бий болгохын тулд Дефакто Мэтгэлцээнийг зохион байгуулж байна. Сайн байцгаана уу хүн үзэгчдээ. Өнөөдөр манай Дефакто Мэтгэлцээн эхэлж байна. Энэ сарынхаа мэтгэлцээнийг бид эрүүл мэндийн үйлчилгээнд дэх авилгын нөхцөл байдал судалгаа гэж 2014 онд хийсэн судалгааны материал дээр тулгуурлаж эхлэх гэж байна. Ерөнхийдөө бол эрүүл мэндийн салбарт ямар асуудал гарч байна, яаж шийдэх тухай ярилцахаар энэ мэтгэлцээнийг хийж байгаамаа. За эрүүл мэндийн үйлчилгээнд дэх авилгын нөхцөл байдлын тухай их сонин судалгааг Азийн сан, Канада сан хоёр санхүүжүүлж хараат бус төрийн бус байгууллагаар хийлгэсэн байна. За энд 18 эмнэлэг хамарсан. Нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа эрхэлдэг 1, 2, 3 дугаар шатлалын 18 эмнэлэг, 200 эмч сувилагч, тухайн эмнэлэгт нэгээс доошгүй жил ажилласан хүнийг оруулсан. За ингээд 700 үйлчлүүлэгч эрүүл мэндийн байгууллагын амбулаториор 14 хоногийн хугацаанд үйлчлүүлсэн үйлчлүүлэгчдээс ийм санал асуух маягаар энэ судалгаа хийсэн байна. За судалгааны үр дүнд сүүлийн 1 жилийн хугацаанд та болон таны ойр дотныхон эмнэлгийн үйлчилгээ авах тайгаа холбогдуулаад эмч сувилагчид бэлэг сэлт мөнгө өгөх тохиолдол гарсан уу? Хариулт нь 55% нь гарсан. Ямар нэг байдлаар эмч сувилагчид бэлэг сэлт өгсөн. 23% нь энэ 55-аас өөрсдөө өгсөн, 32% нь ар гэрийнхэн өгсөн гэж хариулжээ. За хоёрт нь та үйлчилгээ авах үедээ эмнэлгийн байгууллагын санхүүд хэдэн төгрөг тушаадаг вэ? 50,000 хүртэл 42%. 100,000 хүртэл 50-100-ийн хооронд 20%. За бусд нь бага явсаар байгаад 300,000-аас дээш 30%. За 300,000-аас дээш нь 23%. Тэгэхээр хамгийн их мөнгөдгөнд ядч гисэн 50,000 хүртэл өгдөг юм байна. За дараагийн асуулт. Эмнэлгийн үйлчилгээ авахтай холбоотой гарсан зардал үйлчлүүлэгчийн гэр бүлийн санхүүд хэр их нөлөөсөн бэ? Их хүндрэл учруулсан 13%. Мэдэгдэхүйц нөлөөсөн 19%. Бага зэрэг нөлөөсөн 36%. Огт асуудал байгаагүй 32%. За дараагийнх нь. Аль шатлалын эмч сувилагчид бэлэг сэлт мөнгийг ямар давтамжтайгаар авч байна вэ гэсэн. За ийм асуулт тавьсан. За энэ дотроос ингээ онцлог хэлэх юм бол зүгээр 1-р шатлалын эмнэлгийн хувьд бол энэ жилдээ 3-аас 4 удаа авж ийсэн гэж 33% нь хэлж ийсэн. 2-р шатлалын эмнэлгийн хувьд за 1-р шатлал бол өрхийх, 2-р шатлал нь бол энэ дүүрэг, аймаг тийм ээ. Энэ дотор гэж сарда 1-2 удаа өгж ийсэн гэж 2 дахь шатлал дээр тал нь хариулсан. За 3 дахь шатлал дээр энд одоо байгаа том клиник 3 том эмнэлгээ хэлж байна л да. За бид ингээд жилдээ 5-аас дээш удаа өгсөн гэсэн хүмүүсийн тоо байна. Жилдээ 1-2 удаа өгсөн гэсэн хүмүүсийн тоо 36% байна. Сарда 1-2 удаа өгсөн гэсэн хүмүүсийн тоо 30% байна. За ийм маягаар монголчууд эрүүл мэндийн салбарт байгаа үйлчилгээний энэ бэлэг сэлт авилгатай холбоотой хэсгийг ярьж байна. За өнөөдрийнхөө ярилцлагыг бид хийх гэж нэлээд бэлдсэн юм аа. Сарын өмнөөс бэлдсэн. Зүүн нь бол бид улс төрийн яамлын ажилчдыг оруулахыг зорьсон, хичээсэн. За эрүүл мэндийн яамтай тохирцсон байсан. Эрүүл мэндийн яамны бодлогын газрын мэргэжилтэн Батбаяр гэдэг хүн орох байсан. Ирсэнгүй.
За энэ ирэхгүй байгаа гол шалтгаан бол сайд нь бол яв гэж хэлсэн байгаа. Газрын дарга нар нь бол одоо ер нь Монголд чинь төр засаг солигдоод л энэ яамныхаа бүх хүнийг сольждаг болтой юм. Үгүй болтой юм гэж тийм л юм л да. Энэ хүмүүс нь одоо ингээд саяхан төр засаг солигдсон учраас ажлаа мэдэхгүй дарга нар очсон гэж байна. Ажлаа мэдэхгүй дарга нар нь заавал мэргэжилтнээ явуулдаггүй юм байна. За эрүүл мэндийн яамны бодлогын газрын энэ мэргэжилтнийг явуулахгүй нэг газрын даргыг явуулнаа. Тэр хүн гадаад байгаа гэж. Энэ яамны хэвлэл мэдээллийн ажилтан Амар Жаргал гэдэг хүн энийг зохицуулах гэж чадахгүй. Сайд нь чиглэл өгсөн боловч энэ яамны хүмүүс эрхийг татгалзаж байна. Эрүүл мэндийн яам очихгүй юм бол бид очихгүй гэж хөдөлмөр нийгэм хамгааллын яамны бодлого төлөвлөлтийн газрын ахлах мэргэжилтэн Хишиг Баяр хэлсэн. Ер нь бол ингээд яамдууд, яамны ажилтнууд хэвлэл мэдээллийн хэрэгслэр Монголын иргэдэд бодиттой байдлыг ярихаас маш их дургуутж байна. Гол шалтгаан нь манай дарга бидний зөвшөөрлгүй юм бити хий гэж хэлсэн гэж. Төр засаг нээлттэй байх хэрэгтэй. Бүх төвшөнд. Тэхийн төр засаг бол иргэдийн үйлчлэгчид. Ажлаа хийж чадахгүй, мэдэхгүй ингээд олон нийтийн өмнө ийм чухал асуудлаар хилцхийг татгалзаж байгаа энэ хоёр яамны тэр шинэ удирдлага сайдаар харна биз, анхаарна биз. Гэхдээ бид нар энэ мэтгэлцээн ярилцлага хийн. Ягаад гэвэл ийм хөдөлмөр хүч зараад бид ингээд бүтэн сар бэлтгээд тэгээ ингээд эфирийн цаг авчаад орхиж болохгүй. Ийм учраас би та бүхэнд уг нь бол ингэж бидний асуултыг одоо ингээд энэ асуудлыг хариуцж энэ асуудлаар оролцъё гэсэн дэмжигч талаас бид хоёр хүнийг одоо хоёр талдаа зогсоочоо бид мэтгэлцээн гэхээс илүү хилцүүлэг болох юм шиг байна. За ингээд би та бүхэнд өнөөдрийн энэ хилцүүлэг мэтгэлцээнд оролцож байгаа хоёр хүнээ танилцуулъя. За миний баруун гар талд болохоор Трансперэнси Интернэйшнл Монголын гүйцэтгэх захирал О.Батбаяр гэж хүн орж байна. За энэ хүн бол нийгмийн эрүүл мэндийн судлаач, мэргэжилтэй, нийгмийн эрүүл мэндийн салбарт 96 оноос хойш ажилласан. Лондонгийн их сургууль, Вестминстерийн их сургууль, эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийг төгссөн хүн байгаа юм. За миний зүүн гар талд энэ хүнийг монголчууд сайн мэднэ. Анагаах ухааны доктор Ж.Амарсанаа, хүний их эмч, анагаах ухааны доктор, анагаах ухааны онлайн багш, эмнэлгийн захирал, эрүүл мэндийн яамны дэд сайд ажлыг хашиж байсан. Төгссөн сургууль Нотлогч, их сургууль, анагаахын шинжлэх ухааны их сургууль, Токиогийн их сургууль. За одоо ингээд миний хоёр тал энэ салбарт ажиллаж байсан. Баруун зүүнгүү боловсрал авсан. Энэ хоёр хүн хүрэлцэн ирж энэ асуудлыг оролцож байгаа талархаж байна. За ингээд бүгдээрээ энэ асуултанд хариулна да. Эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн өнөөгийн тогтолцооны тухай ярмаар байна. Та бүхэн сая энэ эмч сувилагч нарын хэмжээнд хүмүүсээс гар дээрээс нь юу авж ийн авахгүй гэсэн яриа гарлаа. Энэ бүхний цаана яагаад ийм явдал болов гэж. Тэгээд чинь хамгийн том асуудал нь бас биш. Тэгэхээр өнөөдрийн энэ эрүүл мэндийн салбарт санхүүжилтийн холбоотой ямар асуудлууд шийдэгдэхгүй байна гэдгийг та эхлээд хэлэхгүй юу? За баярлалаа. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын санхүүжилт нь өөрөө маш тулгымцсан асуудал болчиход байгаа. Яагаад тэгэхээр эрүүл мэндийн салбарын санхүүжилт нь өөрөө энэ салбарыг одоо хөгжих, дэвших, заан салбараа тусламж үйлчлэх чанартай өргөх, тэгээд иргэдийн эрүүл мэнд, за тэгээд улс орны аюулгүй байдал гэдэг ингээд энэ том цогц асуудал их сурвалж болж байгаа. Тэгэхээр бидний аваад үзэхээр яг өнөөдөр эрүүл мэндийн салбарын ямар байдлаар санхүүжж байгааг аваад үзэж болно. Аваад үзэх юм бол үндсэндээ бол эрүүл мэндийн даатгалын сангаас бол үндсэндээ бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээний 20 орчим хувийг санхүүжүүлж байгаа. За энэ нь бол 1990-ад оны үетэй харьцуулахад буурсан үзүүлэлт болчихж байгаа. Тэр үед бол 40% байсан гэж байгаа, ингээ буурчихсан. За дээр нь нэмээд улсын төсөөс бол үндсэндээ бол жилдээ бол 550 орчим тэрбум төгрөгийг эрүүл мэндийн санхүүжилт зарцуулж байгаа. За энэ зарцуулалт нь бол дотоод нийт бүтээгдэхүүний 3-4% байдаг.
За олон улсын жишг бол 5-аас 10% болох ёстой гэсэн юм жишгүүд энд хүрдэг. За тэгээд үлдсэн одоо хувь буюу одоо хамгийн эмгэнэлтэй нь бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авч байгаа иргэд бол үлдсэн хувийг нь буюу одоо дахиад 40 орчим хувийг нь харьмаанаас төлж байгаа юм. За тэгэхээр яг ийм санхүүжилтээр явж байгаа учраас манай эрүүл мэндийн салбарын санхүүжилт салбар маань өөрөө тоглолтох нь л гарцаагүй харахгүй. Эрүүл мэндийн салбарт байгаа бүх эмнэлгүүдийн үйл ажиллагааны зардлын тухай яриад байна тий. Мөн хүмүүс очиод өөрийгөө үзүүлж байна тий. Энэ бүхний нийлээд зардлынх нь 20% нь эрүүл мэндийн даатгалаас 20% нь үлдсэн 40% нь улсын төсвөөс дараа нь иргэд өөрөө 40% нь хармаанаасаа гарч ийна гэдэг. Тэгээ энэ бол давчханд бол эрүүл биш тогтолцоо болж байна. Ер нь бол бусад орнд ямар байдаг вэ? За бусад орнуудын жишгээс үзэх юм бол жишээлбэл бусад орнууд бас холимог тогтолцоотой байгаа л да. Англи зэрэг улсууд бол одоо 100% яг татвараар ингэж бүрдүүлж байна. Тэгэхдээ бол иргэд бол өөрсдөө цалингаасаа бол social insurance гэсэн мөнгө төлдөг. Тэндээс нь дээрээс нь төсвөөс нь санхүүжүүлж байгаа. За Америк, Герман улсууд бол цэвэр даатгалаар. За тэгээд сүүлд бол Америкийн нэгдсэн улсад хийгдсэн тэр Обамагийн одоо шинэ хуулиар бол маш богино хугацаанд одоо иргэдийн 20-30% нь бол даатгалгүй байсан бол одоо бүр 10% руу орлоо. За сайжрлаа гэж юм. Тэгэхээр бол тогтолцооны хувьд бол холимог улс болов. Тэгэхээр бид өнөөдөр энэ монголчуудын эрүүл мэндтэй холбоотой зардлыг яаж санхүүжүүлэх тухай ярьж байгаа. Хэн та эрүүл мэндийн дэд сайд байсан. Ер нь энэ тогтолцоог та яаж үнэлж явах юм бэ? Юу нь болохгүй байна? Сая ярьсан одоо гол зүйтэй холбогдуулаад ярихгүй. Тэгэхээр санал нэгтэй байгаа л да. Одоо нийт эрүүл мэндийн зардлын 40%-ийг нь хувь хүн карманаас төлөд байгаа. Энэ бол асар өндөр тоо. Хөгжиж яваа буураа орнууд бол энэ тоо өндөр байдаг. Хөгжих тусмаа энэ тоо нь бол ингээ буураа явдаг. Бүр багасаад ирэхээр эн чин одоо 0-5% орж ирэх ёстой юм л да. Тэгэхээр бид нар бас явах зам бол их хол байна гэсэн үг. Манай эрүүл мэндийн салбарын санхүүжилт бол маш олон одоо санхүүжилтийн хувилбаруудыг бол ашигладаг л да. Жишээлбэл бид нар эрүүл мэндийн даатгалаараа оншийн хамааралтай бүлгээр санхүүжүүлж байгаа. Энэ бол эрүүл мэндийн даатгалыг санхүүжүүлэх нэг хэлбэр мөн. Тэгээд дараа нь бол одоо зүйл анги буюу одоо үзүүлсэн үйлчлэгээ болгоноор санхүүжүүлдэг fee for service гэдэг бас нэг санхүүжилтийн арга байдаг. Тэрнээс бол бас тодорхой хэмжээгээр ашиглаж байгаа. За хүн амынхын тоонд нь одоо үржүүлсэн per capita гэдэг ийм санхүүжилт бас байдаг юм л да. Тэрийг бол бид нар анхан шатны өрхийн эмнэлгүүдийн санхүүжүүлэх хэрэглэхтэй бол per capita санхүүжилтээр бол явж байгаа. Өөрөөр ховсгох зардлыг нь улсаас шууд өгчдөг. Тэрнийхэн дагуус одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг одоо өрхийн эмнэлгүүд үйлчлэгээ үзүүлж байна шүү дээ, тийм ээ. Тэгээд дээр нь болохоор хувь хүнээс бас шууд санхүүжилт явуулж байгаа. Улсын төсвөөр бас санхүүжилтийг явуулж байна. Энийг бол улсын томоохон эмнэлэг, дүүргийн эмнэлэг, аймгийн нэгдсэн эмнэлэг тэгээд энэ одоо тусгай эмнэлгүүд, төв эмнэлгүүд бүгд бол улсын төсвөөр ингээд давхар санхүүжилт. Өөрөөр санхүүжилтийн одоо хувилбар төрлийн хувьд бол Монгол улс бол бараг л бүх төрлийн санхүүжилтийг ашиглаж байна. Гол нь үр дүн гийн байдал дээр бол таарах үзүүл тарагдж байгаа. Сая өөр чинь хэлдэг тэр 40% гэдэг бол таархан байгаагийн нэг хэлбэр л дээ. Тэгэхээр бид нар энэ 40%-ыг яаж бууруулах вэ гэдэг ийм асуудал тулгарчаад байхад яг өнөөдөр манай эрүүл мэндийн даатгалын одоо сан дээр бол их хэмжээний мөнгө хоримтлагдсан хэрнээ тэрийг зарцуулж чадахгүй. Зарцуулалтын дээр бол нэлээд удаашралтай ийм байдал харагдаад байгаа. Өөрөөр хэлбэл энэ зарцуулахгүй тэнд хоримтлагдах тусмал ард түмэн хохироод байна гэсэн үг. Тэр бол байнгын эргэлтэнд орж мөнгө орж идэг, гарч идэг байгаа юу энэ дээр? Одоо нийгмийн эрүүл мэндийн яамны мэрэгжилтэн хишиг баяртай уулзахад бол 400 гаруй сая одоо тэрбум төгрөг хоримтлагдсан байгаа гэд одоо яг хэлсэн. Хараа мөнгө байдаг. Тэрийг нь өгөхгүй. Иргэдэнд бүх зардлынхаа 40%-ийг өөрөө төлөөд яваад. Тэгээд явж байгаа гэсэн үг. Энэ бол байж болшгүй буруу тогтолцоо юм аа л гэж хэлээ. Энэ тухай удаа яригдаад шүү дээ. Нэг хэсэг тэр мөнгөний чинь сан нь аль банкн дээр байхгүй, хідэн хуваар өгсөн. Энэ тухай баахан нууц байлаа. За сүүлийн үед Нотлогч сайдын үед бид хуваагаад тавьдсан. Тэгээ хүүгийг авж байгаа гэдэг тэрнийх нь нэгдсэн тайлан гэдэг тэр юм гард юм уу яадгийг. Одоо яг миний гар дээр орж ирсэн ямар нэгэн тайлан байхгүй. Миний зүгээс бол хүн амын хөгжлийн нийгмийн хамгааллын яамны тэр мэрэгжилтнээс асуухад бол 400 гаруй тэрбум төгрөг байгаа гэд бол ярьж ирсэн. Гэхдээ энэтэй холбоотой бас
засаг төрөөс гаргаж тавьсан тоо бол байдаг гэж би ойлгосон. Тэгэхээр саяхан за нэгдүгээр тийм мөнгийг одоо яагаад хуримтлуулад иргэдэн хармаа ясаа төлөөд байгаа юм бэ? Энд чи иргэдийн төлсөн мөнгө шүү дээ гэсэн асуулт гарч ийн нэгдүгээр. За хоёрдугаар энэ цаад агуулга нь ингээ хуримтлуулад байгаагийн цаад зорилго нь юу юм бэ гэдгийг. Энэ бол би бол бодохдоо зорилго бол байхгүй байх. А гэхдээ манай засаг төрийн нөгөө нэг хийж байгаа ажлынх нь үр дүн ялангуяа одоо төрийн байгууллагуудын ажиллагаа бол их удаан. Жишээлх юм бол одоо нэг санхүүжилтийг гаргах гал бүхэл бүтэн журам боловсруулж ийн гэл 3-4 сар суучдаг. Нөгөө мөнгөө яаж гаргах вэ? Нөгөө журмаа боловсруулж ийн гэл. Суугаад байгаа нь за таны үед ч байсан, одоо ч байгаа. Энэ суугаад байгаагийн цааш шалтгаан мэдэхгүй хүмүүс яманд байгаа юм уу? Эсвэл бол ямар учиртай? Яагаад ч юм уу төрийн ажлууд их удаан явагддаг л да. Угаасаа төр гэдэг маань бас тодорхой хэмжээний нэлээд хүн сурталтай байдаг тал байдаг. Тэгэхээр зэрэг аль ч тохиолдолд бол хурдаараа бол хувийн хвшлийг гүйцэтгэв юм аа. Гэхдээ энэ гүйцэхгүй байгаа нь бол их одоо зөвтгөх шалтгаан бол биш л дээ. Засаг төр нь ажлаа маш хурдтай хийдэг улс орнууд байна шүү дээ бас. Тэгэхээр тэр хурдны засаг төрийн өгөөжийн үйл ажиллагааны өгөөжийн тухай ярихад бол боловсон хүчинтэй холбоотой. Өнөөдрийн бидний мэтгэлцээнийг хийх гээд тэр Монгол улс чинь ингээд засгийн газраас солихоор яамныхаа сайд тэгээд доотлын бүх хүмүүс нь солигдоод байх. Тэгээд заримдаа бүр бүтцийн солиод аль нэг хоёр ямыг нийлүүлээд хасаад ингээд төр засгийн институцийн хөгжлийг хангаж чадахгүй байна. Докторгүй байдал маш их газар авсан байгаа тийм. Тэгэхээр та сая ярьсан тэр 40%-ийг таны аргумент юу байгаа? Яагаад энэ төр засаг биш тэр нэг талаас хуримтлаа зарцуулахгүй. Нөгөө талаас хувь хүмүүс нь бүх насаараа ихэнх нь юугээ төлсөн мөртлөө. Тэгээд 40% зардлаа өөрөө дундаж авч төлөөд байгаа ямар учиртай. Тэг би тэгэд яг энэ дээр өөрийнхөө саналыг хэлэхэд бас нэг хуулийн заалт хэлчихье. Тэгэхээр манай улсын үндсэн хууль бол иргэн бүр эрүүл мэндийн тусламж үйлчилгээг авах юм хэрэгтэй. Эрүүл орчинд амьдрах хэрэгтэй, эрүүл мэндийн тусламж үйлчилгээг авах хэрэгтэй. За эрүүл мэндийн хуулиараа болохоор бид бол мөн одоо эмнэлгийн тусламж үйлчилгээг авах эрх нь баталгаажчихсан. Тэгээд эмнэлгийн тусламж үйлчилгээний хууль дээр дахиад энэ эрх нь баталгаажсан юм байж байгаа. Тэрэн дээр зүгээр зарим тодорхой үйлчилгээг бол төлбөртэй болгоно. Бусад тусламж үйлчлэгийг бол үн төлбөргүй болгоно гэдээ ингээд заагдсан юм хуультай. Тэгэхээр нэгдүгээр хуулийн заалт байж байгаа. За хоёрдугаар сая хэллээ. Эрүүл мэндийн даатгалын сан дээр байгаа мөнгөний асуудал бол маш ноцтой. Тэгэхээр миний бодлоо бол сая энэ Азийн сангийн хийсэн авилгын судалгаатай холбогдно. За дээр нь нэмээд бол манай энэ авилгын барометр судалгаа гэдэг Трансперэнси Интернэйшнл байгууллагаас гаргадаг судалгаа байгаа. Энэ судалгааны 16 оны дүнгээс үзэх манай улсын иргэд бол мөн л одоо хамгийн одоо өндөр авилгатай төрийн үйлчлэгийн салбар дээр цагдаа, эрүүл мэнд, боловсрол гэдэг ингээд 3 салбарыг дурдсан байгаа. Иргэд үнэхээр иргэдийн одоо амьдрал ахуйд өдөр тутам тулгарч байгаа авилгын асуудал байгаа учраас. За тэгээд эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалт, нийгмийн даатгалын ерөнхий газар дээр байгаа нийгмийн даатгалын сангийн зарцуулалт бол бас ил тод биш, шудраг. Энд бол авилгын бол нэлээд асуудал байгаа. Тэгээд бидний одоо урьдчилан судалгаараа аваад үзэх ингэж гарч байгаа. За яг 10 дугаар сарын мэдээг аваад үзвэл 10 дугаар сарын нийгмийн даатгалын мэдээг бол үндсэндээ бол 180 тэрбум төгрөгийг эмнэлгийн эмчилгээний зардал олголоо гэж байгаа юм. За тэгээд аршаан сувлын зардалд 9 тэрбум төгрөгийг олгосон байна. Эхний 10 сар юм уу зөвхөн 10 сар юм уу? Эхний 10 сарын байдаг. Эхний 10 сараа. За тэгээд эмийн өнгөлтөнд 26.3 тэрбум төгрөгийг олгосон байгаа юм. За тэгэд энэ дээр бол одоо бид үнэхээр авилгалтай тэмцэх газар бус байгуулах шалгах ёстой. Яг тэгэхээр энэ 26 тэрбум төгрөгийг эмийн одоо хөнгөлтөнд олгодог. Иргэд олгож байгаа одоо эмийн бол 80%-ийг нь хөнгөлдөг. Гэтэл өнөөдөр бол яг өнөөдөр 12 дугаар сарын 1-нд бол одоо энэ олон аптекуудын гадаа бол настан хүмүүс, за одоо хүнд өвчтөй, архаг өвчтөй хүмүүс эмэндээ ойчлоод ингээд зогсож байгаа юм аах гээд хэдэн цаг одоо зогсдог гэж. Тодорхой эмүүдийн 80%-ийг хөнгөлж байгаа. 80% хөнгөлж байгаа. Тэрэнд бид нар 26 тэрбум төгрөгийг эхний 10 сар зарцуулсан байгаа. Тийм. За өөрөөр хэлбэл энэ мань бол одоо эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулдаг нийт мөнгөний 15 орчим хувь нь эмийн хөнгөлтөнд явдаг байхгүй юу. Тэгэхээр эмийн хөнгөлт маань өөрөө бол энэ эрүүл мэндийн даатгалын систем захимжаагүй, бүртгүүлгүй, хяналтгүй учраас энд авилгын асуудал байна гэдгийг иргэдээс маш их ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ 26 тэрбум төгрөгийн эмийн хөнгөлөлт энэ зөрүү яг иргэддээ очтгүй гэхээр бас үгүй. Яадаг гэхээр одоо маш олон одоо өрхийн эмнэлгүүд дээр хуурамч жор бичигддэг. Өөрөөр ингээд өвчтнүүдийн эрүүл мэндийн даатгалын дэвтрийг ингээд барай явж байгаа хүмүүс байгаа юм. Тэд нар яадаг гэхээр өрхийн эмчтэй хувилдаад эмийн жор бичүүлээд тэгээд эмийн сан болохоор
хөнгөлтөжөөр олгосон гэсэн ийм нэрийн дор одоо энэ зөрүүг нэхэмжилдэг. Маш их мөнгө нэхэмжилдэг. Тийм учраас бол иргэд дээр маш их ачаал үүссэн. Өдөржин ойчролдог. Тэгээ сарынхаа 1-2 сард нь энэ ойч нь дуусчдаг. Тэгэхээр энэ эмийн хөнгөлт бол өөрөө хяналтгүй, зарцуулдаггүй эрүүл мэндийн сангаас бас мөнгө одоо зовчулж байгаа нэг арга болчихсон. Тэгэхээр нийгмийн даатгалын ерөнхий газар бол өөрөө энэ дээр бол хяналт тавьж чадахгүй байгаа гэдгийг бол маш олон одоо баримтууд нотлогч байгаа нэг төр. За хоёрдугаар энэ эмнэлгийн эмчилгээний зардалд бол бас 180 тэрбум төгрөгийг 10 сарын байдлаар олгосон гэж юм тий. За энэ дээр бол ямар асуудал байдаг гэхээр улсын болон хувийн эмнэлгүүд дахиад одоо өвчлөл багтаа 6, 7, 8 дугаар сард бол хуурамч бас ийм стор бичдэг байгаа. За тэгээд хүн хөвцсөн гэж тий. Тэгэхээр одоо магадгүй бид бүхний нэр дээр хөвцснээр бичээд мөнгө нэг хэмжилж ингэж оршин тогтнодог. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалын сангаас бол одоо ийм эмийн хөнгөлөлт, зам эмчилгээний зардал гэдгээр одоо маш их мөнгийг бас ингэж саадаг ийм механизм бий болгочихсон. Тэгээд эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газар бол энийг одоо энд хяналт шалгалт султаа байдаг. Энэ нь бол одоо яагаад ийм хяналт шалгалт султаа байх боломж байдаг? Энийг та юу шаардж байна? Сая энэ дээр бол хоёр зүйл байгаа даа. Хяналт шалгалт хийх хүний нөөцийн дутмагшил. Ерөөсөө тухайн яамч гэдэг юм уу одоо мэргэжлийн хяналт дээр яг энэ эрүүл мэндтэй ялангуяа энэ эмнэлгүүдийн дотоод үйл ажиллагаа, хуурамч стор гэдэг юм уу тийм ээ хуурамч жортой холбоотой энэ хяналтыг хийхээр зэрэг Монгол улсын хэмжээнд за жишээлх юм бол Улаанбаатар хотын хэмжээнд нэг 4-5 байцаагч байх жишээд. Тэгээ нэг 4-5 байцаагч энэ олон мянган одоо жижиг эмнэлгүүд байж гэн тийм ээ олон мянган эмийн сангууд байж гэн. Тэгээ дээр нь энэ олон зуун хэвтэн эмчлүүлдэг эмнэлгүүд байж гэн. Эдгээрийг яг хянаа шалгаа явахаар зэрэг тэр хүний нөөцийн чадах бол ямар ч боломжгүй. Тэгэхээр зэрэг энэ хянан шалгадаг байгууллагуудын хүний нөөцийг бүр бодлоготойгоор улсын төсвөөс нэлээд нэмэгдүүлээд явчих юм бол тогтмол ингээд байнгын хяналттай жишээлбэл нэг жилдээ нэг байгууллагыг нэг ганц 2 удаа ингээд бүр маш сайн шалгацдаг ч юм уу. Иймэрхүү байж болж байгаа байхгүй. Жишээлбэл яг одоогийн чинь тогтолцоогоор бол нэг хүн жишээлбэл нэг өдөрт нэг юм уу 2 эмнэлгээр л явж шалгах боломжтой байгаа шүү дээ. Ганцаараа бас шалгаад байж чадахгүй тэр чинь 2 3 дагуулад явна. Ингээд бүтэн жилдээ хуваагаад үсгээр зэрэг яг жилдээ багтаа тэр эмнэлгүүдийг үнэхээр хянаж шалгаж чадахгүй юм бол бас боломжгүй. Нийгмийг оролцуулах боломжгүй юу? Уг нь оролцуул маш зөв юм байгаа. Ягаад гэвэл иргэний нийгэм чинь бас өөрөө өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө хянан шалгалт хийх сонирхол байгаа шүү дээ. Ямар механизм байж болох? Энэ дээр бол одоо жишээлбэл төрийн бус байгууллагуудыг оруулж болно шүү дээ. За ийм бай. Үнэхээр энэ эмнэлэгтэй харьцахгүй бид нар чинь энэ эмийн асуудал гэхтэл монголчууд ч одоо хоол идэхээ байсан эм иддэг болсон байж тийм ээ. Очирж байгаа л дэлгүүрт очирж байгаа юм шиг буун юм аваад идээд шүү дээ. Энэ яагаад ийм болчих вэ? Юу бол бид нар юу болчих вэ бид нарт? Бид нар яг хөө эмийн зохисгүй хэрэглээ бас их өндөр орно л доо. Тэгээ дээр нь манай дээр Монгол улсын хувьд бол эмийн үнийн хувьд бол нэлээд өндөр үнэтэй эм зардаг орнуудад ордгийн. Тэгэхээр энэ дээр бол хууль эрх зүйн маш томоохон өөрчлөлтүүдийг хийх шаардлагатай байгаа юм л да. Жишээлбэл маш сайн одоо жишээ хэлэх юм бол Таиланд улс ч байт юм уу. Энэ эмийнхаа үнэн дээр бол бас дээд хязгаарыг нь тогтоож өгсөн. Зөв бодлогууд авч явснараа бол Таиланд улс бол олон улсын түвшинд их нэр хүндтэй байдгийн. Тэгэхээр бид нар бусад орнуудаас дутаад байх юм зүйл ерөөсөө байхгүй. Эрх зүйн одоо энэ бодлогын шинжтэй алхмуудаа яам маань ингээ хийгээд явах юм бол бас энийг бас зохицуулах боломжтой гэж харж байгаа. Миний бодлоор эндээс яг л өнөөдөр асуудлыг гол зүйл уурж гарч байна. Одоо улсын хурлаар тушаал шийдвэр нь хууль дүрм нь гараад эрүүл мэндийн ямар ч гэсэн даатгалын санг нийгмийн даатгалын ерөнхий газраас салгаад эрүүл мэндийн яамны харийн агентлаг болгохоор шийдвэрлэж явах шиг байна. Тэгэхээр бол уул нь бол одоо энэ эрүүл мэндийн салбарын одоо олон судлаачид бас одоо энэ бусад хүмүүс бол эрүүл мэндийн даатгалын санг бие даасан агентлаг болгоё. Учир нь бол яг сая хэлдгээр иргэдийн хяналтгүй, иргэдийн оролцоогүй, иргэдийн төлсөн энэ мөнгийг зарцуулж байна. Тэгээд дээр нь зарцуулахдаа өөрөөр маш хүлдэгдэлтэй байж байгаа. Тэгээд зарцуулж байгаа мөнгө нь хяналтгүй учраас саяын одоо ийм эрсдлийг үүсгэж зарцуулж шүү дээ, тийм ээ. Нэгдүгээр, хоёрдугаар болохоор тэр хараад бус одоо эрүүл мэндийн даатгалын санг байгуулснараа энэ байгууллага өөрөө
одоо хуурамчаар стор бичдэг тий. Хуурамчаар эмийн хөнгөлт авахыг оролддог. Энд механизмыг зогсоох хэрэгтэй. Хоёрдугаарт одоо иргэн болгоны тэр нэрийн дансан дээрээс хүн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахгүй эрүүл байгаа хүмүүс төр хуримтлал үүсээд за тэгээд тэр хүн магадгүй тэр мөнгнөөсөө тодорхой хэмжээний буцаалт авч болдог. Хэн нэгэн хүний нэр дээр одоо өөрийнх нь нэр дээр хүн хэвтсэн байдаг тийм ээ. Өөрийнх нь нэр дээр дахиад одоо эмийн хөнгөлт авсан байдаг, им авсан байдаг. Энийг хянах тэр цахим тогтолцоо бий болох хэрэгтэй. Гуравдугаар бүхэлдээ эрүүл мэндийн салбарыг эрүүлжүүлэх тэр механизмын эрүүл мэндийн одоо хараат бус даатгалан сан юм л да. Ягаад тэгэхээр эрүүл мэндийн даатгалан сан орыг дүүрэн байлгаж мөнгө өгдөг учраас улсын ч бай, хувийн чимлэг ороо дүүрэн байлгах сонирхолтой болсон. За ороо дүүрэн байлгана гэдэг чинь тэр эмнэлгүүд дээр очиод үзэхээр ямар асуудал тулгардггүй гэхээр яг хэвтэх ёстой хүн биш. Магадгүй одоо эмчийн ах トゥ хамаатан садан найз нөхөд орон нутагт бол одоо аймгийн удирдлагуудын амлалт соёл болчихсон эмнэлэг маань. Яг нөгөө ядуу буура хэвтэх ёстой тэр хүмүүс маань хэвтэж чадахгүй хүлээгдэлтэй. Тийм учраас тэр хүмүүс чинь эмнэлэгт авилга байна гэж ингэж бухимдаад байгаа байхгүй. Тэгэхээр үндсэн механизм санхүүжилтийн байж байгаа. Тэгээд яагаад тэгэхээр эрүүл мэндийн даатгалын хараат бус тогтолцоо бий болсноор энэ байгууллага өөрөө тэр эмнэлгүүд дээр үнэхээр хэвтөхүнээ хэвтүүлж гин үү? Тэр хэвтөхүн яг авах ёстой эмчилгээ үйлчлэгээ авж гин үү? Суйллын одоо баахан тусал хийлгээд байна уу? Түүнээс одоо яг оншиогоо дагуу хэвтээд эмчилгээнийхээ өдөртөмжийн дагуу эмчилгээг хийлгэж гин үү гэдгийг хянах байхгүй юу? Тэр механизмыг энэ эрүүл мэндийн хараат бус даатгалсан бий болгож иж эрүүл мэндийн салбар маань эрүүлж чинь дээр нь нэмээд иргэдийн одоо хариманаас төлдөг мөнгө буурна. Яагаад гэвэл иргэн хүн нэгэн даатгалаа төлчихсөн тэр хүн 100% даатгалаасаа мөнгө аваад ингээд одоо эмчилгээг аваад тэгээд одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай улсад одоо гол зөвлөмж болж байгаа зүйл тэр шүү дээ. Танаа улсын иргэд хариманаас асрах мөнгө 40% төлж байгаа учраас өвчлөх юм бол ядууралд орж гинэ гэдэг. Тэгээд өнгөсөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яг тэр сүрийгээр өвдсөн хүмүүсийн арга судалгаа хийж үзсэн байлээ. Ингээд бол энэ хүмүүс бол маш их ядууралд орсон ингээд судалгаа нотлогччихсан. Тэгэхээр ерөөсөө манай эрүүл мэндийн тогтолцоо бол өөрөө иргэдээ ядууралд оруулдаг. Иргэдээ одоо эрсдэлд оруулдаг. Дээр нь тэгээд нэмээд амь нас хүний эрхийн зөрчдөг. Бид түрүүнд хуулийн заалтыг хэллээ шүү. Үндсэн хууль, эрүүл мэндийн хууль, эмнэлгийн тусламж үйлчилгээг олгосон тэр хуулийг энэ одоо тогтолцоо мөн зөрчөөд байгаа байхгүй. Тэгэхээр бид энийг зөв голдролтод оруулах ёстой. Тэгээ саяын улсын хурал дээр хийгдсэн шийдэл бол эрүүл мэндийн яамны харийн агентлаг болгочлоо л доо. Бид бол энийг ерөөсөө бие даасан хараат бус. За та энийг юу гэж бодож байна? Аль ямар байх ёстой гэж үзэж байна? Эсвэл хараат бус байх ёстой юм уу? Нэгдүгээрт яг эрүүл мэндийн даатгалтай холбоотой асуудал дээр бол нэг зүйл дээр санал нийлж, нэг зүйл дээр санал нийлэхгүй байна. За санал нийлж байгаа зүйл нь бол ер нь ард иргэд өөрсдийнхөө эрүүл мэндийн даатгал одоо юунд зарцуулж байгаа, миний одоо мөнгө төлсөн мөнгө юунд зарцуулж байгаа гэдгийг цахимаар харж идэг. Жишээлх юм бол Амарсанаа миний нэр дээр хэн нэгэн одоо эмчилгээ хийлэгчж үгүй юу тийм үү? Амарсанаа өнөөдөр даатгалаасаа хэдэн төгрөгийн одоо зарцуулт хийцэн гэдгийг өөрөө харах боломжийг нээж өгөөсэй гэж бодож байна. Нэг юмдаа санал нийлэхгүй байгаа нь юу гэхээр зэрэг тэр хүн өөрийнхөө төлсөн мөнгийг зөвхөн өөртөө зарцуулах ёстой болохоос биш одоо тэр мөнгийг одоо тэр хоримтлал үүсгэн гэдэг бол ерөөсөө байж болохгүй л гэсэн бодол байна. Яг бол тэр мөнгийг бол одоо эрүүл улсуудын цуглуулсан тэр мөнгийг өвчтөе улсуудаа зарцуулах эн чинь нийгмийн одоо баялагын бас нэг хуваарлтын нэг хэлбэр шүү дээ. Өөрөөр хэлбэл эрүүл хүн мөнгө төлж байгаа. Тэр мөнгийг бол өвчтөе хүндэд зарцуулж байгаа. Энэ чинь нийгмийн зохицуулалт болохоос биш. Одоо эрүүл хүн бол эрүүл хүнийхээ мөнгийг ингээд хадгалаад яваад байна гэдэг бол байж болшгүй асуудал гэж харж байна. Ер нь эрүүл мэндийн даатгалыг анх Герман Бисмарк гэж хүн санаачилсан. Гол санаа нь юу байсан гэхээр тосгоныхон нэг нь өвдчихөөр өөрийгөө эмчилж чадахгүй. Тэгээд тэр айл дампуурчаад байсан байхгүй. Тэгэхээр бүгдээрээ нийлээд мөнгө цуглуулад өвдснийгөө идгээе гэдэг. Тэгээ тэр хүний заавал бусаж авахгүйгээр цуглуулдаг энэ системийг анх Герман санаачилсан учраас өнөөдөр Германд эмнэлэгт очихоор Германы иргэнд үнгүй тэр мондөг бүх эмчилгээ чинь үнгүй байна тийм ээ. За та сайн нэг чухал юм хэлж байгаа нь тэр байцаагчид хурж хэн чаддаггүй гэдэг юмыг цахим болгож чадах юм бол одоо Эстон тийм байгаа. Тэгээд тантай холбоотой мэдээлэл хаана орсон гарсан гэдэг Эстонууд мэдээд байгаа. Тантай холбоотой мэдээллийг цагдаа хүртэл хаанаас ямар байгууллага авч ирсэн бэ гэдгийг мэдээд байгаа. Гэх мэт тэр иргэн буцаад хяналт хийхгүй бол төр 100% бидрийг хянаад эхэлж шít.
Тэгэхээр таны ярьсан зүйл дээр одоо эргээ ярил л да. Та ингэж штэ. Зардлынхаа 40%-ийг одоо ингэ иргэд гаргадаг болчихлоо. Саяхан тодорхой үнэтэй тим имчилгээг бид хийхгүй гэсэн тохиолдол гарсан байна. Тэр тухай яриач. Тэгэхээр миний бас нэг санаа зовж байгаа зүйл бол ийм л юм л да. Энэ эрүүл мэндийн даатгалын тогтолцоо бол өөрөө эрүүл мэндийн салбараа бол хөгжүүлдэг, дэмждэг, бүр шинэлэг байдаг, шинэ имчилгээ онцлогоо нэвтрүүлдэг. Тэгээд иргэдийг нөгөө эрүүл байхыг хичээдэг. Тэр одоо хүчин зүйл нь болж өөр шахдаг байх хэрэгтэй. Жишээл би яагаад сая энэ эрүүл мэндийн даатгалтай холбоотойгоор тэгж хэлсэн бэ гэхээр Тайван гэсэн зэрэг улсуудад хэрвээ та одоо илүүдэлжинтэй өвчлөх магадлал ихтэй байнга өвчлөдөг байх юм бол таны бол тэр эрүүл мэндийн одоо төлж байгаа даатгалын хурамж бол нэмэгддэг. Та эрүүл байгаад спортоор хичээлээд эрүүл байхын төлөө хөдөлмөрлөдөг бол хурамж багасж байгаа. Яг л одоо машинтай адилхан болчиход шүү дээ. Яг энэ холбогдоод Монгол айл Германд очиод даатгал авахгүй юу? Энд чинь ойролцоогоор адилхан жинтэй юу насны хоёр эртний хоёр хүн эхнэрийнх нь даатгал нөхрийнх нь даатгалаас 200 еврогоор бага байна гинэ. Яагаад яг адилхан настай яг та 20 кг эдийн учраас та хэрвээ турчаад ирэх юм бол ийм болно гэж хэлсэн. Манайхан сарын турж очиод буцаж 200 багассан гэж байгаа. Сарын 200. За тэгээд тэгэхээр эрүүл мэндийн даатгалын механизм бол өөрөө хараад болоод шиллэг байгаад тийм ээ. Ингээд явах юм бол нэгдүгээр иргэдийн ингээд эрүүл байдал руу шахдаг. Өөрөөр хэлбэл тэр нь төрөвчөнд нь мэдэгдэж идэв. Зорилго бол бид нар эрүүл мэндийн даатгалыг өгөхдөө тий эрүүл бай гэж өгж байгаа бас өвдөө гэж өгж байгаа юм биш үү тийм үү? Тэр утгаар. Тэр өөрөөр эрсдэл багтаа хүн болох чиглэлд ажиллаж байгаа. Хоёрдугаар болохоор эрүүл мэндийн даатгалын сан, нийгмийн даатгалын ерөнхий газар энэ юу маань өөрөө эрүүл мэндийн салбарын маань хөгжлийг саяхан хүртэл би боомлдог ийм газар байна гэж хараад байгаа юм л. Яг тэгэхээр дөнгөж сая бол энэ онд шүү дээ 3 дугаар эмнэлэг маань зүрхний аритми хагалгаа хийдэг юм болсон байсан. Тэгээ энэ бол хагалгаа гинэ. Зүрхний аритми хим алдагдлын ритм алдагдлын ритм алдагдлын гин тогтцом ингээд хүмүүсийг тий зогсоод манай хийгээд эхэлсэн. Тий энэ бол одоо маш одоо манай Монголын шаардлагатай залуучууд одоо залуу эмчнэр гадаад олон жил суралцж ирээд тэгээд бас засгийн газраас дэмжээ тоног төхөөрөмжийг авч өгөөд энэ хаалгаа хийдэг болсон байгаа. Тэгээ маш одоо нэг 400-500 хүний очир үүссэн байна гэж байгаа. Тэгээ яасан гэхээр эн чинь гадаадад явахгүй байна. Иргэд одоо эрүүл мэндийн даатгалын сангаараа энэ одоо хүнд хагалгааг хийлгэх ийм боломж бүрдсэн байсан байгаа. Тэгмүүд энэ хагалгаа зогсоод тэнд 200-300 хүнээс гомдол гарсан байсан. Яагаад зогссон гэхээр 3 дугаар эмнэлэг алдагдлалд орсон. Эрүүл мэндийн даатгалын сангаас энийг зарцуул санхүүжүүлэхгүй гэдэг. Тэгэн чи юуг харуулж ийн гэхээр эрүүл мэндийн даатгалын сан маань өөрөө манай эрүүл мэндийн салбарын хөгжлийг боомлогч механизм болцсон байгаа байхгүй юу? Тэр ямар шалтгаан байж болох вэ? Яагаад нөгөө түрүүний ярьдаг л юу шүү дээ хурд дутдаг. Боловсруулалт удаан байдаг. Шин журам нөгөө мөнгөө зарцуулах одоо процессонд маш их цаг алддаг. Энэ бүхэн ч буцаагаал иймэрхүү одоо гамшигын байдалтай юмнуудыг бол гаргаж авчаад. Тэгэхээр төр ажиллаа хийгээч л гэж хэлэх гээд байгаа байхгүй. Тэр хараа нэгдүгээр эмнэлэг сонгодоо ойрхон байгаа тий. Тий. Сонгодоод ормогц бүх юм электроник хаана очиж байгаа буцаад ирэхэд нөгөө онш машин ирээд 5-6 жил болж байгаа миний мэд. Нэгдүгээр эмнэлэг харин өнгөрсөн сар танилцуулсан гэж бөөн баяр явж ирлээ. Тэгэхээр жоохон тэр очрын хэмжээ багасч байгаа юм л да. Тэгэхээр зөндөө олон эрүүл мэндтэй холбоотой юмыг захимжуулах юм бол хэрвээ тийм чадвартай хүмүүс нь байгаа урамшуулна байдаг бол тийм үү. Бид энэ шийдэж болох юм а гэж хэлж байгаа. Тэгэхээр бид нар ахаад нэг сая хүндмээр байна. Та ядуурлын тухай ярьж байна. Тий. Ах トゥ нэг нь ах トゥ нар байж байгаа нэг нь өвдөхөөр бүгдээрээ мөнгө нийлүүлж байгаа. Ялангуяа гадаад яваад. Гэхдээ нэг нь өвдөхөөр Монгол улс өвдчихөж байгаа. Монгол улс мөнгө ч одоо яах вэ? Чиний төрс ах чинь юм уу дүү чинь өвдөн шүү дээ. Чи мөнгөтэй. Тэг өгөхгүй юу гэсэн юм гарах гэдэг шүү дээ. Тэгэхээр Монгол тэгээ одоо бид одоо нөгөө даатгал чинь хөрөхгүй болохоор хандив өгөөч гэж явж байгаа шүү. За яг хаа таньдаг мэддэг хүмүүс нь хандив өгөөд явж олж ийн. Тэгж байгаа. Гэхдээ хэнийг таньдаг хүнийг яаж хандив өгөх вэ тэр хүн чинь. Тэгээ яг тэр хүний буруу юу? Олон хүн таньдаг биш болохоор. Тэхийн тулд бид энэ даатгалын системийг гаргасан. Тэр чинь ажиллахгүй байна гэж бид нөө дээр ярьж. Аль зэрэг удаа ингэж яваа. Хөрөнгөлөлөө зарцуулж чадахгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл нэг талаас нийгмийн даатгалын зарцуулдаг чинь бол бас тухайн байгууллагын үйл ажиллагаа хэвэн явагдаж гин үгүй юу гэдгийг
үзүүлдэг бас нэг гол үзүүлэлтүүдийн нэг шттэ зарцуулалт гэдэг чинь. Тэр зарцуулах сонирхол, тэр урамшуулал, хүсэл эрмэлзэл нь бага байна л да. Тэг нийгмийн даатгалын ерөнхий газар ерөнхийдөө тэгэд өөр дөр байгаа тэтгэврийн даатгал, тэтгэмжийн даатгал, ажилгүйдийн даатгал гэдэг тэр бусад одоо сангуудыг эрүүл мэндийн сангаасаа ингэж тэтгэдэг. Дээр нь нэмээд одоо бусад одоо зорилгоор ашигладаг. Яг одоо энэ чинь бидний төлсөн мөнгө шүү дээ. Иргэдэн зарцуулдаггүй. Нэг хойд тэгшгэл одоо олон жил болсон юм шиг харагддаг. Тэгээд зарцуулахаараа дахиад түрүүллээ шүү. Шудраг бус хяналтгүй зарцуулдаг. Тэгээд өнөөдөр бол ямар ч гэсэн бид бол баяртай байна. Ямар ч байсан нийгмийн даатгалын ерөнхий газраас салаад эрүүл мэндийн яамны харьяа болж байна. Дараагийн шат бол бүр одоо бие даасан хараат бус юм байгуулгал болох ёстой. Гэтэ нөгөө талаас даатгал биш бидний мөнгийг цуглуулад бидний өмнөөс эрүүл мэндийг худалдаж авж байгаа худалдаа авагч. Худалдаа авагч тийм. Гэтэл нөгөө худалдан авагч маань нийлүүлж байгаа хүн чинь эрүүл мэндийн яам шүү дээ. Тэгж байгаа. Тэгэхээр энэ хоёр чинь нийлчлээ. Нийлцлээ. Би өөрөөсөө худалдаа авж байгаа. Тэгэхээр энэ яаж энэ механизм яаж ажиллах юм бэ? Энэ бол би бодохдоо бол бас л нэг гажуудлын нэг л дээ. Яг олон улсынхаа туршлагаас харахад бол эрүүл мэндийн яам жишээлбэл хэм бол даатгалын газар нэг болчихсон газрууд улс орнууд байдаг л да. Жишээлбэл Япон орнч үт юм уу эрүүл мэндийн яам нь хүн ам хөгжлийн нийгмийн хамгааллын яам даатгалынхаа бүх асуудлыг давхар шийдээ явуулдаг. Тэгэхдээ тэдгээр орнуудад юу нь бас давхар байдаг вэ гэхээр зэрэг тэр зарцуулж байгаа мөнгийг эргээд хяндаг маш том агентлагууд бүхэл бүтэн том агентлагууд байж иж тэр бол явагддаг. Бид нар тэрийг хянах ямар нэгэн одоо ашиг сонирхлын зөрчил гарч ийн үгүй гэдгийг хянах томоохон механизм нь бол том агентлагийн хэмжээний механизм байхгүй мөртлөө нэг яамны дор нэг малгайн дор яваад орчихоор бол энэ бол даатгал төлөгчдийн хувьд бол эрсдэл. Тэгэхээр хамгийн зөв шийдэл нь бол бие даалгах нь зүйтэй. Гэтэл уг нь бие даалгах гэдэг алхам хийсэн шүү дээ. Одоо үндэсний зөвлөгөөд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөгөөд юм байгуулсан. Тэр ч одоо байгууллагад баг хэдэн сар болж байгаа. Нэг ч удаа хуралдаагүй. Яагаад? Гэхдээ бүү мэд одоо. Тэгээ хуралдуулах, хянуулах тийм хүсэл эрмэлзэл байхгүй байна. Тийм байна. Энэ өнөөдрийн зохицуулалт бол зөвхөн эрх мэдийг аавна гэсэн болохоос биш. Энэ сангийн өгөөж нь яг бууж гин үгүй юу гэдгийг хяндаг механизм ахаал байхгүй гэсэн үг шүү. Тийм. Тэгээд энэ бүр байхгүй да худалдан авагч маань өөрийгөө санхүүжүүлэх болж эхэллээ шүү. Нэг хармаар руу орчлоо. Тэгэхээр энэ дээр бол энэ сайн ажиллана гэсэн баталгаа их байхгүй юм шиг байгаа. Уг нь бол энийг нэг агентлаг болгоод ерөнхий сайд ч юм уу шадар сайдын дор ч юм уу тусад нэг агентлаг болгоод гаргачмаар л. Тийм яагаад тэгж хийхгүй вэ гэж бодож байна. Би одоо зүгээр одоо энийг эрүүл мэндийн яамны одоо төсвийн ямар нэгэн цоорхойг нөхөхөд ашиглах гээд байна уу гэсэн зүгээр хардлага бол байгаад байгаа юм. Эсвэл одоо ямар нэгэн одоо яамны нэн чухал хөрөнгө оруулалтуудыг одоо даатгалын сангийн тодорхой мөнгөөр шийдэх гээд байна уу гэсэн бас нэг хардлага яваад байгаа. Гэхдээ одоо хардлага бол хардлага шүү дээ, тийм ээ. Яг хэлж мэдэхгүй байна. Бидний цаана одоо ямар ашиг тоо баримттай ярихгүй болохгүй л дээ. Тэгээд зүгээр өнөөдрийн хэмжээнд бид тоо баримтыг авчираад эрүүл мэндийн ийм том салбарт ямар их асуудал байгааг бид энэ даатгалын сангаар дамжуулж яриад байна шүү дээ. Одоо чи энэний чинь цаана бас одоо эмчнараа бэлдэх гэж нэг хэсэг байна. Бас л мөнгө байгаа тийм үү? За бид нар дотоодын нийт бүтээгдэхүүний 3 хүрэхгүй хувийг зарцуулж байгаа эрүүл мэндийн салбарт. Тэгээ тэр зарцуулж байгаа мөнгө чинь төсвөөсөө тэр бүх эрүүл мэндтэй холбоотой шаардлагыг чинь зөвхөн одоо өнөөдрийн зардлын 60% л хангаж байгаа биш. Тэгэхээр эрүүл мэндийн үйлчлэгийг өгж байгаа эмнэлгүүдийн өгөөжийн асуудал гарч ирэх гэдэг нэ. Өөрөлд тусламж үйлчилгээний чанар, эмийн чанарыг яригдахаас аргагүй болчихоо. Тэгэхээр сая хэллээ шүү дээ. Хэрэв хараат бус одоо эрүүл мэндийн даатгалын сан гарах бий болох юм бол энэ байгууллага бол тусламж үйлчилгээний чанарт хамгийн сайн хяналтыг өөрөө тавьж чадна. Яг л энэ байгууллага мөнгө өгөх гэж байгаа учраас тухайн эмнэлэг тусламж үйлчилгээг яг одоо батлагдсан өдөртөмжийн дагуу чанартаа хүргэсэн байх уу гэдэг хяналт тавих байхгүй юу? Нэгдүгээр тийм давуу тал бий болж байгаа. Хоёрдугаар түрүү хэллээ шүү дээ. Эмнэлгийн тусламж үйлчилгээний нэг салшгүй эсвэл өөрөө эмийн чанарын асуудал байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол хийсэн судалгаагаар бол Монгол улс одоо зарагдж байгаа эмний 30 гаруй хувь нь чанаргүй буюу бүртгэдэггүй юм байгаа юм. Дөнгөж сая Алтан булын гайлын мэдэн дээр хүртэл одоо ганцгаар орж ирж байгаа асар их эмний тухай яригдчихсэн. Тэгэхээр энэ чанаргүй бүртгэдэггүй юм 30% нь эзэлчихсэн байж байгаа. Дээр нь нэмээд улсын эмнэлгүүд тендерээр эмээ худалдаж авдаг. Тэр тендерээр худалдаж авсан эм нь дахиад чанаргүй ийм эмнүүд байгаад. Бид нар сая Увс аймаг дээр бол энэ эмийн худалдан авалтыг төвлөрүүлээд тэгээд Увс аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэгтэй хамтраад иргэдийн оролцоотойгоор худалдан авалт хийж үзсэн. 2017 оных нь худалдан авалт. Тэгээд бид нэр 10% буюу одоо 1 тэрбум эмнээс нь
1 тэрбум орчим төгрөгийн үнэтэй эмнээс нь бол 113 сая төгрөгийн эмний хэмнэлт гаргасан. Тэгээ чанарыг сайжруулж чадсан. Өөрөөр хэлбэл ийм механизм бол Монголд ажиллах юм байна гэдгийг бид мэдсэн учраас энэ төслийн өрөөнд бидний эрүүл мэндийн яам, худалдаа авалтын газар, сангийн яамд хүсэлт тавьсан. Яагаад гэвэл олон улсын валютын сангийн тавьсан нэг нөхцөл бол эрүүл мэндийн салбарын маань улсын төсвөөс зарцуулж байгаа мөнгөний маань 500 гаруй тэрбум төгрөгийн маань 100 гаруй тэрбум төгрөг нь им худалдаа авах явдаг байхгүй юу. Тэгэхээр бид нэр чанаргүй им чанаргүй одоо имийг худалдаж аваад байгаа учраас энийг сайжруулахын тулд дахиад ажиллах ёстой. Энэ чанаргүй им чинь өөрөө бол эргээд бол эмнэлэгт удаан хөвтг, эмчилгээ үйлчлэлийн чанар одоо муу байх. Дээр нь тэгээд одоо антибиотикийн дасал энэ маань өөрөө үндэсний аюулгүй байдалд ирчлээ шүү дээ. Тийм ээ. Өнөөдөр одоо маш олон хүмүүс одоо их нялхад ажиллаж ажилтдаг эмчнэр ярьж байна л да. Бид нар улсын төсвөр авсан имийг ерөөс хэрэглэдэггүй. Тэр бол ингээд хаягдл болоод дуусдаг. Бид нар зөвхөн өвчнүүдтэй гаднаас одоо яг найдвартай солонгосын юм уу Германы антибиотикийг өөрсдөө нь худалдаж ав. Тэгэхээр эн чинь бидний нөгөө төсвөөс өгж байгаа мөнгө бол ингээд тэр чанаргүй худалдаа авалт өргөө зардал болж байгаа. Дээр нь нэмээд хэрэггүй имийг худалдаа аваад бид хайж штэ. Тэгээд дээр нь нэмээд имийн үнийн хувьд дахиад дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хийсэн судалгаагаар Монгол улс имийн үн өндөртөө дэлхийн 10 орны тоонд орцсон байгаа. Тэгэхээр бид нь бол улсын төсвөөс зарцуулах мөнгө нэмэгдлээ ч гэсэн бидний зарцуулалт энийгээ сайжруулахгүй бол бас дахиад үр дүн гарахгүй. Дээр нь тэгээд бид нар бас ямар санал тавьсан гэхээр бид бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад одоо механизм байдаг. Нэгдсэн үндэсний байгууллага гэдэг нэгдсэн үндэсний байгууллагын механизмаар манай улс шаардлагатай антибиотик маш олон имийг 4-5 дахин чанартай худалдаж авах тийм механизм байгаа. Тэгэхээр энэ механизмыг түрүү хэллээ ш төр маань ерөөсөө ашиглахгүй байна. Ийм механизм байгаа. Энийг одоо бид нар санал болгоод байгаа. Сангийн яам, худалдаа авалтын газар тэгээд одоо эрүүл мэндийн яамд бидний санал болгоод албан ёсоор захиа бичсэн. Ерөнхий сайдд ил захиа бичсэн. Ийм механизм байна. Имийг чанартай худалдаж аваад ядаж одоо энэ ард иргэд үндэсний аюулгүй байдлаа хамгаалъя гэхээр үгүй ээ тендерээр аавна. Ард талд нь дахиад одоо өндөр үнээр авдаг ийм л механизм яваад байгаа байхгүй. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт бол үндсэндээ бол маш их асуудал байна. Тэгэхээр энийг цэгцлэх нэг чиг нь бол энэ хараат бус эрүүл мэндийн даатгалын сан бий болсноор тусламж үйлчилгээ, хүртээмж, иргэдэд ирэх одоо энэ ядуурлын эрсдэл тэгээд иргэдийн хүний эрх зөрчиж бүх асуудлыг шийдвэрлэх гарц нь энэ байсан байхгүй юу. Энэ дээр улсын хурлын гишүүд нь бас сайн хөдөлж өгсөнгүй. Нөгөө талаас энэ шинэ хууль журам гэж гаргахтаа ялангуяа ийм том бүтцийн ийм том амьдралын хүмүүсийн амьдралд шууд нөлөөлөх бүтцийн өөрчлөлт хийхдээ заавал хянах механизм нь юу вэ гэдгийг гаргахгүй бол давхар. Тэгээ төр засаг бол дандаа л нэг л зарах механизмыг яриад байгаа байхгүй. Тэгэл өөрсдөө одоо жишээ тэр United Nations, WHO тэр нөгөө эрүүл мэндийн байгууллага эднэрийн зөвлөж байгаа тэр имийг авахын орно. Ингэж өөрсдөө хийсэн ашигтай байж хэнийг энэ. Тий. Одоо энэ хамгийн тод жишээ бол сая ASEAN-д гарсан жишээ биш үү, тийм ээ? Тий. Маш өндөр үнээр худалдаа авалт хийсэн улсын төсвүүд их хэмжээний. Одоо жишээлбэл сая өчигдөр өрхийн анагаах ухааны мэрэгжилтнүүдийн холбооны 20 жилийн ойн баяр болж байна л да. Тэгээд тэр баяр дээр одоо юу ярьж байгаа нөхөр зэрэг манай өрхийн эмнэлгүүд бол одоо нэг хүнд ногдох хувьсах зардлаас санхүүждэг. Тэгэд энэ санхүүжилтийнхаа хэмжээг тухайн одоо жилийнхаа инфляц, үнийн байдал, тийм ээ төгрөгийн ханш гэх мэтчлэн олон зүйлийг авч үзээд өртөгийн байдлыг авч үзээд байнга ингээд жил болгон шинжилж явах хэрэгтэй. Гэтэл одоо энийг бүр 14 оноос хойш ерөөсөө огт шинжилгээгүй. Тэгээ одоогийн байдлаар нэг хүнд хувьсах зардал нэг 14 мянга юм шиг байна. Тэр нь болохоор зэрэг олон улсын одоо жишгээр тооцоход $6 хавцаа нэг хүнд хувьсах зардал өгч байна л да. Өгдсөн хүнд нь юм уу эсвэл ерөнхийдөө тэр хүн амд нь нийт хүн амд нь одоо хариуцж байгаа хүн амд. Хариуцж байгаа хүн амд. Гэхдээ энэ нь болохоор зэрэг үнэндээ яг тэр хэдэн эмчнэрийн цалин, дулаан, цахилгаан гэдэг бүх юмдаа ингэ яваад тэгээ яг үнэндээ бол энэ өрхийн анагаах ухаан гэдэг юм ерөөсө хөгжих санхүүгийн механизм бүрдэж өгөхгүй байгаа даа. Яа, бид юу ярьж байгаа юм. Гэтэл одоо чанартай тусламж үйлчлэгээ авахын тулд нэг хүнд хувьсах зардал нэг доор хаяж $30-50 байх хэрэгтэй юм бэл. Гэтэл одоо өнөөдөр хэдэн доллар шоос бүтэхгүй юм биш. Бас тийм бас тийм тал бас байна. Авж байгаа мөнгөнийхөө 10-20%-аар нь им аваад имийг хайж байгаа бол. Тэгээ нэг талдаа болохоор зэрэг тэнд чинь тусламж үйлчлэгээ тун доголдчихсан.
санхүүжилтийн бас өсгөлөнд орчихсон ийм хүмүүстийн өрхийн эмнэлэг гэдэг улсууд бол байгаад байдаг. Нөгөө талдаа болохоор зөв өргүү зардал эмний үн бол тэнгэрт бас хатцсан хамгийн өндөр үнэтэй 10 оронд орчихсон иймэрхүү юмнууд харагдаад байна л да. Тийм бид хэлсэн одоо бид нэгдсэн үндэсний байгууллага дэлхийн эрүүл мэндийн байгууллагад хандаад олон улсын валютын сангаас зөвлөмж болгосны дагуу одоо онц шаардлагатай, зайлшгүй шаардлагатай юм уу антибиотикуудаа манай засгийн газар эрүүл мэндийн яам ингэж санал тавиад худалдаад авахд тэнд одоо бүр онлайн ингэ шоп пэйж байгаа шүү дээ. Ороод захиалал авна. Тэгэхэд бид 2-оос 3 дахин үнээр дэлхийн стандартын чанартай үнийг авах механизм байж байгаа байхгүй. Бага үнээр. Тий, энийг л ерөөсөө ашиглахгүй шүү. За тэгэхээр бид юу яриад байна гэхээр Монгол улс нэг талаасаа их мөнгө зарцуулж байна. 3% ч байна өнөөдөр. Гэхдээ тэр зарцуулж байгаа мөнгөө өгөөчдөө зарцуулж чадахгүй байна. Шалтгаан нь юу гэхээр хинч шалгахгүй байна. Шалгадаг механизм нь ажиллахгүй байна. Тэгээд ингээд машинаар ярих юм бол ингээд мотор ажиллаад бүх юм яваад идэг. Урагшаа явдаг. Шаварт суудсан. Энэ гол шалтгааныг бид өнөөдөр засаглал гэж харж байна шүү дээ. Мөнгө тутагцсандаа биш, засаглалдаа байна гэж тийм үү? Ивэ уучраа олохгүй байна, бүтцээ зөв тавьж чадахгүй байна. Тэгэхээр ер нь энэ том ажлыг бид нар одоо энэ эрүүл мэндийн салбарыг ярьж байгаа учраас бид ярихтаа тэр эмч багш нарын, зөвлөгч нарын цалин бага байна гэдгийг ойлгосон. Тэгээд тэр авсан бэлгүүд нь бол нэг тийм том амар бэлгүүд биш л байна л. Бүх өгж байгаа хүн нэг 40% 50% 50 хүртэлх мянган төгрөгийн төгрөг өгсөн гэж ярьж байна тийм үү? Төлбөрүүд нь. Гэхдээ нийт дүнгээрээ харахаар үнэтэй операцууд дээр үнэтэй эмчилгээнүүд хамгийн их зардал гардаг. Тэгээ зарим нь төр ингээд хийхгүй гэсэн. Тэрнээс нь болоод одоо та нар манай хийсэн операцийг өгөхгүй юм бол бид нар мөнгө өгдөг машинаа өөр авлаа гэдээ авчлаа шүү дээ одоо. Тэгэхээр одоо тэд нар саяын тэр зүрхний ритмийн операцийг одоо санхүүжүүлнэ гэж ойлголоо. Зөв. Тэрийг бол хэлж мэдэхгүй шүү дээ. Ер нь бол эрүүл мэндийн юу хэлж ихээр энэ бүтцээр холбоотой юу хийж болох юм бэ гэж асуумаар байна. Тийм бүтцээр холбоотой энийг ерөөсөө эрүүлжүүлэхгүй бол манай улсын ард иргэдийн маань одоо эрүүл мэндийн байдал тэгээд одоо энэ хүний эрх зөрчигдж байгаа талаас нь хараад байгаа. Харин яг тэгэхээр энэ бүтц чинь өөрөө иргэдийг нэгдүгээр эрүүл байх тэр одоо зан үйл тэрлүүн шахдаг тийм механизм байх. Энэ хоёрдугаар тэр хүн эрсдэлд ороод тусламж үйлчилгээ авахд энэ маань 100% иргэдийг хамгаалдаг. Яагаад гэвэл бидний төлж байгаа эрүүл мэндийн даатгалын сан төлж байгаа хураамж бас бага мөнгө биш шүү дээ. Яг энэ мөнгөөр бид нэр дэлхийн дахинд одоо ковер хүртээмжтэй 350 сая төгрөгийн одоо лимиттэй ийм эрүүл мэндийн даатгалыг худалдаж авах боломжтой. Тийм одоо жишээл 1 сая төгрөгийн цалин авдаг хүний төлж байгаа тэр хураамж бол яг ийм хувийн даатгалын мандал даатгал гэдэг юм уу жаргалан даатгалын компаниас ийм даатгалыг худалдаж авах боломжтой тийм мөнгө үйж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол иргэдийн мөнгийг үр ашиггүй зарцуулж гэж харж байгаа. Хоёрдугаар манай эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа маш олон одоо эмч ажилчид маш олон хүмүүс бол их буруу ойлголттой байгаад байдаг нь юу гэхээр эрүүл мэндийн салбар бол өөрөө энэ бол бас одоо нэг талаасаа бол хүмүүнлэгийн салбар. Энд бол 100% одоо бас одоо яг бизнесийн салбар шиг тийм ээ энэ салбарыг бол нөгөө нэг харж болохгүй. Тийм учраас бол эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч хүн, совилогч хүн, дарах хүмүүс бол энэ маань өөрөө хүмүүнлэгийн салбар. Бид нар энэ 100% одоо зах зээлийн одоо тэр зарчмыг авчирч энд одоо ашиглах ёсгүй гэдгийг бүгд одоо ойлгочих ёстой. Тэгээд бол энэ маань бол ийм онцлогтой. Гуравдугаарт бол нэг миний хэлэх гээд байгаа зүйл бол би Финляндийн эрүүл мэндийн сайдын нэг ихтгэл тавьж байхад бас сонсч ирсэн. Финлянд бол Монгол улстай маш адилхан 4 сая хүн амтай, маш хүүтэн, хүн ам тархаа бутархаа одоо Орос ингээд мэдээ том улсуудтай одоо хэлэлдэг үндэсний аюулгүй байдал нь одоо том улсууд эзлэн төрөмгийлэхээс аахгүй л том улсын бодлогод явж идэг Монголд төстэй. Тэгэхээр энэ улс бол яадаг гэхээр энэ тухайн улсын одоо иргэдийн эрүүл мэнд боловсролдоо бол хамгийн их мөнгийг зарцуулдаг. Бид нар Америк хүн шиг тийм ээ эсвэл хятад улс шиг ингээд зах зээлд ингээд энийг шилжүүлж ингэж хайчаал амьдрал өгөхөө хайчих болохгүй. Одоо ийм хүнд нөхцөлд амьдардаг үндэсний аюулгүй байдал нь ийм онцлогтой учраас энэ эрүүл мэнд боловсрол салбар нь өөрөө бол бас даатгал нь өөрөө бас их онцлогтой байх гэсэн өөрөө онцлогтой байх. Дээр нь нэмээд манай улсын нэг онцлог юу гэхээр монголчууд ч бас хөдөлмөрч хүмүүс манай энэ эрүүл мэндийн системд хувийн маш том тогтолцоо гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр улс ингээд бүх ачааг өөрөө үүрэх гэж яхаар эрүүл мэндийн санхүүжилтийн системээ ингээд зөв болгоод
хувийн салбаруудаа бас хяналтайгаар ингээд ачаагаа өөрлөлт өгчих юм бол одоо нэг олон имлэг барайл тэрний халаалтын зардал, энэний зардал гэж ингэж ягаар ачаал бас ингэж маш сайн хувийн бүтц бий болоод ирсэн. Улсын цуг байх ёстой гэж. Энэ механизмыг ашиглах ёстой болчиход байна. Та нэг юу гэж бодож байна? Энэ дээр санал нэг байна л да. Гэхдээ ерөнхийдөө манайх эрүүл мэндийн тогтолцоо бол бүтцийн тун гайгүй тогтолцоо. Одоо анхан шатны тусламж үйлчилгээтэй, 2 дугаар шатлалын тусламж үйлчилгээтэй, 3 дугаар шатны тусламж үйлчилгээтэй, дээр нь хувийн эмнэлгүүдтэй. За тэгээ яг эмийн салбар бол тэр чигээр хувьд гарчихсан байна л да. За ерөнхий бүтцийн үед аваад үзэхэд бол том боломж юм байгаа даа. Яг бол өнөөдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ямар юмыг нэгдүгээр тавиад байна вэ гэхээр зэрэг бүх нийтийн эрүүл мэндэд хүртээмжтэй эрүүл мэндийн тогтолцоог бүрдүүлэх гэдэг уриал лозунг бол хамгийн сүүл тавьсан л да. Одоо эх 10 жилд бол зөвхөн энэгээр бол амьсгалаад явъя гэсэн ийм уриал лозун. Үүний цаана байгаа санаа нь бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүн бүрт хүргэе гэсэн санаатай. Гэхдээ төлөвлөгөө зөндөө байна л да. Тэгэхээр зэрэг энэ одоо зорилтод хүрэхийн тулд биднэрт зайлшгүй одоо анхан шатны эрүүл мэндийн байгууллага, сумын эмнэлэг, өрхийн эмнэлэг хэрэгтэй байгаа байхгүй юу? Гэтэл зарим улс орнууд яг энэ саяны тэр зорилгыг биелүүлэхийн тулд бүтцэн байхгүй. Анхан шатны эрүүл мэндийн байгууллага, өрхийн эмнэлэг, сумын эмнэлэг гэж огт байхгүй. Зөвхөн хэдэн томоохон данхайсан одоо өндөр төлбөртэй хувийн эмнэлэгтэй ч юм уу, томоохон улсын эмнэлэгтэй өөр юу ч байдгүй юм улс орнууд байна л да. Тэгэхээр бид нар бүтцийн хувьд бол энэ хүртээмжтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх бүрэн боломж байгаад байгаа. Готл зөвхөн одоо юу дутагдаад байна вэ гэхээр зэрэг энийг зөв санхүүжуулаад услах тийм үү? Тэр одоо тэжээлээр нь хангаж өгөх бүтцтэй, хурдтай, тийм төрхтэй болох ийм шаардлага байгаа даа. Тэр тэжээл нь иргэдийн хяналт байж болох юм шиг. Иргэдийн хяналтаас гадна яг нэвтрүүлгийнхэнтэй үндсэн шүү дээ. Эргээд нөгөө нэг төрийн байгууллагууд маань өөрөө маш улс төрсөн учраас чадвартай одоо төрийн албаа гэждэг маш богино хугацаанд солио явждаг. Тэгээд тэр утгаараа бас энэ нөгөө эрүүл мэндийн салбар маань бас өөрөө доголдоод байгаа байхгүй. Бүх салбар маань. Тэгэхээр яасан гэхээр эн чинь айгүй олон хүчин зүйл биш. Санхүүжилт, чадвартай албан хаагч, иргэдийн хяналт, үр ашигтай худалдан авалт. Үнэн тийм. Ийм. Энэ бүхэн байхгүй учраас өнөөдөр бид энэ эмнэлгийн эмнэх өвдцснийхэн дараа эмнэх энэ систем ч ажиллахгүй байна. Тэгээ эмнэх систем нь ажиллахгүй болохоор хүмүүс имийг илүү одоо найдвар өгдөг. Тэгээ монголчууд имийг ч одоо хоолшгүй иддэг болсон. Гэтэ идэж байгаа тэр имийнхэн 30% нь хогийн юм байна. Буруу юм идэж байна. Хортой юм идэж байна гэсэн ийм дүгнэлт хүрч. Тэгэхээр сүүлд нь төрөлгийн сүүлд нэг ийм юм асуумаар байна л да. Эрүүл мэндийн яам зорилго бол эмнэлэх биш. Өвдүүлэхгүй байх. Энэтэй холбоотой, хувь хүнтэй холбоотой та бүхэн юунд хэлмээр байна, юунд анхаармаар байна. Яг тэгвэл би нэгэнт л социализм үед чинь те өвдөх нь миний үүрэг, эмчлэх нь эмчийн үүрэг гэдэг. Одоо өвдөхгүй байх нь миний үүрэг болчих гоо шүү дээ. Энэ тал дээр та ялангуяа энэ ардын эмнэлэгтэй бас илүү ойр дотны хүн бай. Манай үзэгчид харж үзнэ. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг ерөнхийд нь бол урьдсан сэргийлэх, онцлох, эмчлэх, нөхөн сэргээх, араас нь хянах гэсэн ийм одоо цогц 5 үйлчилгээг бол ард иргэдэд үзүүлж явах хэрэгтэй. Тэр урьдсан сэргийлэхүүд бол энэ 5 үйлчилгээний зөвхөн нэг нь. Бид нар маш олон зүйл дээр бол доголдлууд байдаг. Ганцхан урьдсан сэргийлэх биш. Жишээлх юм бол өвчтнүүдийг эмчилчээд хяналтыг хийхгүй хайчдаг. Эсвэл оншилчоод эмчилгээ хийхгүй орхичдаг. Эсвэл бол одоо дутуу хянаж агаад одоо ямар нэгэн ноцтой эрүүл мэндийн эрсдэл үүсгдэг. Эсвэл огт урьдсан сэргийлэх үйл ажиллагааг нь хайчдаг ч юм уу. Тэгэхээр зэрэг энэ 5 үйл ажиллагааг тогтвортой жигд цэгцтэй явуулахын тулд манай төрийн бодлого хэрэгтэй. Хувь хүний өөрийнх нь бас ухамсар хэрэгтэй л дээ. Ухамсар хичээл зүтгэл бас хэрэгтэй. Тайныг яаж вэ? Бид нар одоо ийм бэрхшээлтэй, бага санхүүжилттэй ийм бэрхшээлтэй ч гэсэн одоо манай эрүүл мэндийн салбарын эмч ажилтнаас мундаг ажиллаж байна. Нэгдүгээр эмнэлэгт ороод 3 очоод бас хавдар дээр очоод энэ эмнэлгүүд бол одоо ямар ч байсан ингээл үзэл үр дүн гаргах гал ингээл үзээд байна л да. Тэгэхээр эн чинь юу дутагдаад нэхэр бид нар санхүүжилтийг нь зөв болгоод ил тод хяналттай ингээ болгоод юм бол манай эрүүл мэндийн салбар маш богино хугацаанд хөл дээрээ босчихно. Дээр нь нэмээд сая бид Амарсанаа сайд бид нар бас ярьж исэн.
манай эрүүл мэндийн яам дөнгөж сая элэг бүтээн хөтөлбөрийг маш амжилттай хэрэгжүүлж чадлаа шүү дээ. Олон улсын шагнал дэлхийн жишг боллоо шүү. Энэ байгаа бүтцийн ажил ашиглаад толомцсон элэгний цэтэй холбоотой бүх иргэдээ одоо үзлэгт оруулаад эмийг нь одоо оруулж ирээд хямдралтай үнээр ингээд. Тэгэхээр бид нар чадна гэдгийг харуулдаг байгаа байхгүй юу? Тэгэхээр бид бас энэ одоо толгомцсон асуудал сүрээ дээр бас яг энэ одоо элэг бүтэнтэй адилханаар ийм одоо үндэсний хэмжээний том одоо zero TB гэсэн ийм ажлыг хий гэсэн ажлыг бид бас эрүүл мэндийн яамтайгаар яриа явж байгаа. Тэгээд бид нар ингээд зөв механизмтай зөв чадах юм бол биднэрт ингээд бүх дэд бүтц чадал байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо биднэрт орчин, зөв санхүүжилт, тэгээ улс төрийн одоо тогтвортой орчин л хэрэгтэй. Тэгэхээр сая хэлж ийн л да тэр элэг бүтээн хөтөлбөр их сайн хэрэгжиж гин гэдэг. Энэ дээр бол би тэгтээ эрүүл мэндийн одоо даатгалын газрыг бас жоохон магтчихмаар байгаа. Энэ дээр юу хийсэн бэ гэхээр зэрэг эрүүл мэндийн даатгалын газраас чинь одоо Ц вирусийн оншилгоог 100% даагаад, эмчилгээг нь одоо бараг л 100%, зарим тохиолдолд 70-80% ингээд даагаад энэ ажил их сайн явлаа штэ. Тэгэхээр бидэнд бас болж бүтэж байгаа юм бас байгаад байгаа шүү. Энийг бас бид нөгөө нэг шүүмжлэхийн донд тусаж байгаад бүгдийн шүүмжлээ хийчих үү гэж айгаад байна штэ бас. За тэгэхээр бид нар эрүүл мэндийн салбарын тухай энэ их өргөн хүрээтэй яриаг бэлэгсэлт өгж гэнэ үү гэдгээс эхлээд юм яг бодиттой судалгаанаас ахуулаад задлаж ярьлаа. Мэдээж таны хэлснээр зорилгууд бид нөгөө эрүүл мэндийнхаа салбарыг татаад унгаачих ердөөсөө биш. Бид энийг босгомоор байна. Боломж байна. Бүтэц байна. Боловсон хүчин байна. Зөв зохицуулъя, зохион байгуулъя. Тэгээд иргэдийн хяналтыг тогтооё. За эцэст нь өвдөхгүй төлөө иргэд бас өөрсдөө хичээ. Ингээд нэг 3 сая хүнээ нэг эрүүл сарвал болгоод нэг эрүүлийнхийг дайн дажин болцсон биш тийм шүү дээ. Тийм ээ. Ингээд нэг явах боломж Монгол улсад байна гэдгийг ярьлаа. Хувь хүн рүү өнөөдөр яг тодорхой хоёр яамны хувь хүмүүс руу орохыг хүсээгүй. Гэхдээ зүгээр бүтэц юу вэ гэхээр төр засаг бол иргэдтэйгээ ийм маягийн ярилцлагад үргэлж орох шаардлагатай байна. Яагаад гэвэл зорилгын төрийг муулах таач биш. Зорилгын нь бид нар юмаа засаад явахт л хамаагүй учраар оршиж байна. Тэгээ энэ зорилгот манай өнөөдрийг мэтгэлцээн бас хилцүүлэг тодорхой хувь нэмэр оруулсан гэж бодож байна. Тэгээ би та хоёр үзэгчдийнхээ өмнөөс талархаж байна. Их баярлалаа. Баярлалаа та бүхэн. Баярлалаа. Би үзэгчид та бүхэнд цаг зарцуулсанд талархаж байна. Их баярлалаа. Монгол улс ардчилсан зах зээлийн нийгэмд шилжээд 20 жил боллоо. Гэвч эдийн засаг маань үргэлж хямарсаар байна. Суур шалтгаан нь улс төрийн хямрал юм аа. Улс төрийн асуудлуудаа шийдэхийн тулд монголчууд бид нийгмээрээ мэдээлэлтэйгээр мэтгэлцэх шаардлагатай байна. Энэ асуудлыг шийдэхийн тулд Монголын улс төрийн мэтгэлцээнд шинэ соёлыг бий болгохын тулд Дефакто Мэтгэлцээнийг зохион байгуулж байна.